Англи улсыг өөрөөр юу гэж нэрлэдэг вэ? Британи. Их Британи. Хариултыг авлаа. За, гарлаа. Сайн байна, баяр хүргэе. Ясан хэдрэг гэдэг нь юу гэсэн утга вэ? Туранхай. Туранхай. За, хоёрдугаар ангийн геометрийн асуулт. Ээж. Шулууны өгөгдсөн хоёр цэг болон тэдгээрийн хооронд орших хэсгийг юу гэдэг вэ? Сантиметр. Сантиметр биш байна. Хэрчим. Хэрчим байна, баяр хүргэе. За, мундаг. Хоёрдугаар анги онц төгсөж. Тийм ээ. Торолзон Баян хэний хадам аав бэ? Мэдэхгүй. Тэгээ сандраад Алангуай. Алангуай, баяр хүргэе. Их зохиолч эс буян нэмэх нэгэн өгүүлэхдээ юуг их тэнгэрийн дүлий гэж нэрлэсэн бэ? Чимээгүй ажээ, чимээгүй ажээ. Одоо бүгдээрээ уур дургүй байхгүй болно шүү дээ. За, юуг? Их тэнгэрийн дүлий. Билүү бороонд орох мөөг билүү? Мөөг. Мөөг. Арай биш байна. Гайгүй. Тамир. Үнэхээр мэдэхгүй байна. Миний хоолой сууж. Талх. Талх байна, баяр хүргэе. Шинэ толь нийслэл хүрээний сонин бичгийн сурвалжлагч редактораар ажиллаж байсан анхны долоогийн нэг хэн бэ? Хувьсгалын. Чагдар сүрэн. Чагдар сүрэн биш байна. Гарлаа. Биш гэж штэ боёо. Соёлын данзан. Данзан биш байна. Хоёр нь яваад өглөө. Та үлдлээ. За, болцгоо. Шинэ толь те. Мэдэхгүй. Чан. Чан. Та. Энэ зальтай байгаа ш. Чан. Та. За, би наад чи Бодоо гэж сонслоо. Баяр хүргэе. Бодоо. Ядрахын хүндэтгэлийн нэр. Алжаалга. Алжаа. За, баяр хүргэе. Мэрэгч амьтдын хэвтэр нүхэндээ бэлдсэн дулаалга түүж цуглуулсан дэвсгэрийг юу гэдэг вэ? Нө нө. За. Байхгүй үг. Хариулт. Но. Чанга. Ноос гой юм уу? Но нотой л юм байгаа яа. Ер нь бол нотой юм байгаа юм байна. Нотой байгаа тий. Но но. Но. Йой, орж ирдэггүй шүү яг санд. Но. Ямар ч байсан нотой юм байгаа юм байна. Ното ното ното. Ното. Ното яг Ер нь бол нотой. Тийм ээ. Хариулт. За, чанга хэллээ. Ноорхой. Ноорхой баяр. Урд гарсан чихнээс хойно ургасан юу дээр гэдэг вэ? Чимээгүй. Ургацаг. За, чанга. Ургацаг. Чихээр байна. За. Чихнээс урд гарсан. Хойно ургасан юу дээр вэ? Юу дээр гэж? Эвэр. Эвэр баяр. Таргийг буцалгаж шүүгээд шар ус нь гоожиж дууссаны дараа үлдэх өтгөн зүйлсийг юу гэж нэрлэдэг вэ? Би бол ер нь унагай гэж бодохгүй байгаа шүү дээ. Шар ус. Шар ус. Гарлаа. Эзэн. Арц. Арц байна, баярлалаа. Мадагаскар аль тивд байрладаг вэ? Аль тивд? Африк. Африк, баярлалаа. Загас яагаад нүдээ аньдаггүй вэ? Зовхио байхгүй шүү дээ. Би бол хугацаа үгүй аа. Зовхио байхгүй юм чи. За, хариултыг авлаа. Зовхио аясаг байдаггүй учраас ингээд бай гараад байгаад байдаг тийм ээ. Ахаа би хөдөө бас байсан. Хөдөө байсан уу? За, тэгвэл би асууя. Хоёр настай үхэр. Чанга. Зоригтой, зоригтой чимээгүй байгаарай бусна. Хоёр настай үхрийг юу гэж нэрлэдэг вэ? Хөдөө байсан. За байж байгаа. Гурав талдаа 1 2 3 хариулт гарлаа. А? Шүдлэн. А? Шүдлэн. Үхэр биш байна, гарлаа. Үгүй ээ. Бяруу. Гэрүү байна. Барж идэхээр яаж ид гэдэг вэ? Барж идэхээр тавьж ид. Барж идэхээр тавьж ид. Биш байна, гарлаа. Мэрч ид. Мэрч ид, баярлалаа. Багаар ид гэсэн үг. Хүний өвчүүний толгойг. Мөртөө холбосон хос тахир ясыг юу гэдэг вэ? Аа за нөгөө игэм. Игэм. Хавиргагүй хааг юу гэдэг вэ? Хавиргагүй хаа өвчөө. Гарлаа. Мэдж байгаа юу? За мэдэж шít Баяраа мэдэж. Тэгвэл би гарлаа. За. Мундаг. Шулдан хаа. Шулдан хаа баярлалаа. Урилгыг монголчууд юу гэж хүндэтгэн нэрлэдэг вэ? Зарлах. Зарлах баярлалаа. Аавыгаа өвчих гэж юу гэсэн үг вэ? Аавыгаа өвчих үү? Дуурайх. Дуурайх. Баярлалаа. Толгойг нь эргүүлж байгаа байхгүй. Цас. Цас доош суух хатууран бэхжихийг юу гэж нэрлэдэг вэ? Хаагт. За. Хөрц. Биш бай. Хөрц чинь өөр. Тагтаршсан цас. Тагтаршсан цас гэнэ. Тагтаршсан. Дагдангийн эхнэрийн таргалсан Цэрмаагийн турсан хоёр яг тэнцэнэ гэж хэн бичсэн бэ? Нацаг дорж. Дашдоржи. Нацаг дорж. Баярлалаа. Дараагийн асуултанд хариулъя. Сэгсүүрэг гэж юуны арьсыг хэлж байна? Хурган дээр. Хурганы арьс. Том хурганы арьс. Бөгж. Бөгж байна уу? Бөгж. Бэлзэг. Оо би асуух гэж байсан чинь тэгвэл хариулж. Өөр юм ас яг асуух түрүүний хариулж. Өөр юуны хүндэтгэлийн нэр байна хөө? Эдлэг шувуу гэж ямар шувуу хэлдэг вэ? Шонхор байсан биш үү? Эдлэг шонхор гэж байдаг шүү дээ харин тий. За. Шонхор. Эдлэг шонхор гэдэг шүү дээ. Тий, эдлэг шонхор. Ямар шувуу хэлдэг вэ харин? Ямар шувуугаа? Тий, ямар шувууг эдлэг гэж нэрлэдэг вэ? Араб зардаг шувууг. Хамгийн залууг нь. Үгүй, залуу нь биш. Ирмэгийн. Барсан хариуллаа эдлэг шувуу. Махчин уу? Махчин шувуу хэлнэ. За, хөдөөний асуулт уу? Аа? Хөдөөний асуулт уу? Үгүй үгүй үгүй. Гадаад байвал. Гадаадын асуулт. Турк улс аль тивд оршдог вэ? Евроазийн зааг. За баярлалаа. Яасан бэ? Жин тээж яваа хүнийг хэн гэдэг вэ? Жинчин. Жинчин гэнэ баярлалаа. Манай эгч байгаа юм аа. Жингэн. Хөдөөний асуулт уу? Сэхэтэн. Би одоо асуултаа асуух гэж шүү дээ. За, пүнлүү гэж юу хэлж байна? Мөнгө. Мөнгө. Арай биш юм байна. Арай биш юм. Нөгөө нэг юм юу? Нэг үг хэлээд буруутгаж байгаа. Үгүй биш ээ нөгөө нэг Арай биш. авилгал. Мөнгөний гүди. Биш байна! Хоршоо үг байгаа. Хоршоо үг холбоо үг байгаа шүү дээ. За, пүнлүү. Салин пүнлүү. Салин пүнлүү. Хуваагдагчийг ноогдворт хуваавал юу гарах вэ? Хуваагдагчийг ноогдворт Хуваавал юу гарах вэ? Хуваагч. Хуваагч. Баярлалаа сайн байна. 5-аас дээш насны агталсан эр тэмээг юу гэж нэрлэдэг вэ? Атан тэмээ гэх юм уу? Чанга. Атан тэмээ. Атан тэмээ баярлалаа. Аа тэр сайн. Аг гэж хэний үг хэлж байна вэ? Хааны хүү. Хааны хүү. За баярлалаа. Бор гөрөөсний төлийг юу гэдэг вэ? Янзаг. За баярлалаа. Янзаг гэнэ. Ямар утгатай үгсийг синоним гэдэг вэ? Ойролцоо. Хариултыг ойролцоо буюу ижил утгатай үгийг Тийм ээ. Сиддартха Гаутама гэж хэн бэ? Энэ нөгөө бурхан багш шүү дээ. Чанга. Бурхан багш. Бурхан багш байна баяр хүргэе. Уулын оройг ямар байвал таг гэдэг үү? Чанга. Хэлэх шаардлагагүй. Хэл. Тэгшгэ. Наадахаа хэлж. Тэгшгэ. Тэгшин. Ширээ. За авъя. Тэгшин буюу хавтгай буюу тийм ээ. Баяр 13:40-оос 15:40. Бэлгийн тооллын ямар цаг вэ? Хонь. Хонь. Баярлалаа. 1190 онд Далан балжууд гэдэг газар Чингис хэнтэй байлдсан? Далан балжууд. Гурван нэр хэлчихгүй юу? Жамухтай юу? Жамух баярлалаа. Байна. Азарган бороо гэж ямар бороо гэдэг вэ? Ширүүн бороо. Ширүүн буюу аадар бороог азарган бороо. Баярлалаа. Ямар өвсийг хагд өвс гэдэг вэ? А тэр дуугаар Шим тэжээлтэй өвсийг. Шим тэжээлтэй өвсийг хагд өвс гэхгүй. Хуучирсан өвс гэдэг. Гараа. Хавар эрт ургасан өвс. Хатсан өвс. Хатсан өвсийг хагд өвс гэнэ. Далай тэнгисийн ус руу түрж горсон хуурай газрыг юу гэж нэрлэдэг? Аа. Яг зөв. Мэдж байгаа. Одоо ингээд Өгийн нуур дээр байдаг. Одоо бараг тэр чинь. <laughs> Яг 1 2 3 Эрг мөшөө. Эрг мөш байна. Хойг. Хойг гэнэ. Гурван эмэгтэй үлдсэн байгаа юм уу? Аа, хоёр эмэгтэй. Дэлхийн гадаргын 1/3-ийг буюу 180 сая километр квадрат байдаг юм байна. 180 сая. Тэр талбайг эзэлдэг дэлхийн хамгийн том далайн нэр. За одоо ингээд тавхан далай байгаа шүү дээ. Тэрийг эхлээс хамгийн том далай гэсэн үг. Нэрлэнэ үү? Энэ гурав байгаа шүү. Байж байгаарай. Байж байгаарай. За байж байгаарай. 3-ны 1 те. За тооллоо. 1 2 Хойд мөсөн далай. Хойд мөсөн далай. Биш байна. Унасан морио хөл буюу дөрөөгөөрөө дэлдэхийг монголчууд юу гэж нэрлэдэг вэ? Давирах. Давирах гэнэ. Медалаа зүүцгээ зүүцгээ. Hey ёстой. За хүндэлгүй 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 дээ. Манжийн эсрэг тууштай тэмцэж байсан Хотхойдын вангийн нэрийг хэлнэ үү? Чимээгүй бүгдээрээ чимээгүй. Тууштай тэмцэж байсан Хотхойдын ван Шингүнжав. Шингүнжав. Аглаг гэдэг нь юу гэсэн үг вэ? Аглуу биш шүү, аглаг. Буянт газар. Буянт газар, дэлгүүр газар. Баярлалаа. Аглаг. За. Монголчууд хүний насны заяа. Монголчууд хүний насны зөрүү 12-оос хэтэрхийг юу гэдэг вэ? За таалаа. Үе. Үе. Тэгээд болоо юу? Тий. Гарлаа. Тан. Үе мултрах. За, уран соёлын алдар цолд оролцсон Big Show-нд оролцож байгаа. Оролцогчдын хүрээнд зохион байгуулсан АХ улаан тэмцээнд төлөөлөгч Боя ардтай Magic багийн.